11-ний өдөр баталгаажуулснаар 2021 оны 2-р сарын 15-ны өдөр хэлцээрт гарын үсэг зураад байна. Сангуужилтыг одоо хэрэгжиж байгаа Монгол улсад COVID-19 сар тахлаас үржсэн сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төслийн нэмэлт сангуужилт хэлбэрээр хүлээн авах юм а. Төслийн өрөөнд нийт хүн амын 60 хүртэл хувийг хамруулахад хөрөлцгүүц вакцин, түүний дагалтах хэрэгсэл болон хувийн хамгаалах хэрэгслийг худалдан авах вакциныг тээвэрлэх, хадгалах, түгээх зэрэг хүйтийн хэлхээний тоон төхөөрөмжийг шинчлэх, бэхжүүлэхээс гадна хүчил дөрөгчийн бага уурын станц байгуулах, улсын хэмжээнд дахлаажуулт хийх эмч эмнэлгийн ажилтнуудын чадвархийг бэхжүүлэх, судалгаа хийх зэрэг цогц арга хэмжээг авч хэрэгжүүлнэ. Олон улсын хөгжлийн ассоциацаас олох энэхүү өнгөлтөө зөвлийн хүн жилийн 125, үйлчлэгээний хураамж 0.75, хөрөнгө нөөцлөн баталгаажуулсны хэмжээ 0.5% байна. Зээлийн эргэн төлөх хугацаа 30 жил, үүнээс эхний 5 жилд үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх юм а. Иймд нэмэлт санхүүжилтийн хэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо байнгын хорооны сал дүгнэлтийг улсын хурлын гишүүн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны гишүүн улсын хурлын гишүүн тогмдын дор чанд